Соломоны дүүн зөрүү дугаар бүлэг. Эмэгтэйчүүдийн дотроос хамгийн үцсгэлэнт бүсгүй минь хайрц чинь хаашаа одоо вэ? Хайрц чинь хаашаа явчихв? Хамтдаа түүний хайцгаая. Миний хайрт цэцэрлэг руугаа, анхлуун үнэр цэцгийн мандал руу. Цэцэрлэг сүргээ бэлчээж саран цэцгэс түүхээр явсан мэлээ. Би өөрийнхөө хайртынх бөгөөд хайрт минь минийх болоо. Тэрээр сүргээ саран цэцгсийн дунд бэлчээдэг билээ. Хонгор минь, чи Тирза шиг үсгэлэнтэй, Иерусалим шиг дур булаан, туухт цэргүүд шиг айдас төрүүлмэж, мөд чин намайг сандрагсан тул харцаа надаас холдуулаач. Үс чин Гелиадаас уруудах Яман сүрэг мэт болоо. Шүд чин саяхан хэргуулан угаагдад гарсан бүгд ихрийг тэн ганцан чургаа тэгээгүй хонин сүрэг мэт аж. Гэвлүүрийн чин цаадах чиний шанаа зүсэм анар мэт билээ. 60 хатан болон 80 татуур юм. Мөн тоо томшгүй шивгчд байдаг хэдий ч миний тагтаахан, миний төгс нэгэн бол хосгүй болоо. Тэр бол эхийнхээ ганц охин нь билээ. Тэр бол өөрийг нь төрүүлсэн нэгний цэвэр ариун хүүхэд болоо. Охид түүнийг хараад түүнийг ерөөгдсөн хэмээн дуудана. Хатад болоод татуур эмсч мөн түүнийг магтан өөрийн туяа мэд өссөн. Тэргэл сарам мэд үсгэлэнтэй, нарам мэд цэвэр, тухт цэргүүд мэд айдас төрүүлэм энэ хэмбэ гэн. Хүндий ногоорхыг харахаар усан үзмийн мод цэцэглэж анарын мод нахаасан эсхийг үзэхээр самрын модны цэцэрлэг рүү би руудан явлаа. Би мэдээгүй байтал сэтгэлдээ хөдлөгдөн тансаг тэргэнд хүрчээ. Буцаа тэр! Буцаа тэр! Шуламита! Буцаа тэр! Буцаа тэр! Бид чамайг ширтий! Маха наймын бүжгийг үзэх мэд юунд та нар Шуламитыг ширтэн байна.